сайн байна уу? Намайг бүх туяа гэдэг. Би Говь Сүмбэр аймгийн 5-р сургуулийн 1-р ангид сурдаг. Өнөөдөр би Монгол Ардын үлгэр болдог Говь үнийг ярина. Иртээ үдийн сахт болдог Говь үн болцох юм бол толгойдоо мар авахаа байна. Эндрүү суудаг байжээ. Болдог Говь үн 7-р хонь 9-р бормор Иштгүй бармартай инсэнжээ. Болтгүй бармартай болтгүйм бармартай хода. Тазаан бар хана үхэнээ матах намнаас чин бүрэй болтас харвалдаг. Иштгүй бармартай хэрэй хан бүн тасан. Иштгүй бармартай хэрэй хан баруэн тасан арамждаг байжээ. Болтгүй бармартай үттэр болон хоб бар ханаас мэд үдан цагаа хураг гаруэл Өмс нэр тахихсан гэд боддог байжээ. Тэгтээ ашгүй хөв бор ханаас нь үндэн цагаараа гарлаа шүү. Баярлаж хүрсэн өвөнийх нь бүгд хийжээ. Ханаар үгээр дэртээж хурмас нь хоо хэрэг нэсж ирээд хоёр нүдэн жохсан байжээ. Болтгой бараг нь маш их уурс нь эстэг бармаар амж гүдэж очоод хурмас нь хоо хэрэг хоёр нүдэн сохлоод явжээ. Хурмас нь маш их уурс нь болтгой бараг нь Иштэг бармарийн дээр дэрэгж хоёр шанаа агуулжээ. Болтгой бармарийн үннийг нь мэдээд Иштэг бармарийн хэрэй хаан баруун талын Иштэггүй бармарийн хэрэй хаан зүүн талын солиод агуулжээ. Хурамс таны хоёр чон ирээд Иштэггүй бармарийн Иштэг бармарийн алдуураад бэлтжээ. Болтгой бармарийн маш их уурсан Иштэг бармаруулж хүртэж очоод хурамтны хоёр чамныхан байсыг нь туулаад сарсан хошоорт нь санжуулаад явуулжээ. Хурамстан маш их уурсан болтгой баруунийг эргээд эргэж хоёр луугаа явуулжээ. Болтгой баруун асал үнийг нь мэдээд болтгийн болсонодоо анухаа босгочоод нүүгэд очжээ. Хурамстаны хоёр луу эргээд Анам хагийн болтгийн болтолгоотын хамт бормос болтон эргээд явчжээ. Болтгой баруун маш их уурсан эстэг бомбараа хүнж гүцэж очоод хормос таны хоёр луугийн хамт хоёр сүл тас авчаад явжээ. Хормос тан маш их уурсан болтгой баруунийг хорлоо дэрэж хоёр сангачнаа оруулжээ. Болтгой баруун Асар үнийг мэдээд Иштгүй бармарийн хаш хэрхэн бутлаа шуулж байдаас хурамас таны хоёр цангачин ирээд бор овохоогийн саалаа шагаад гэн шүү. Хурамас таны хоёр цангачиныхан хоёр төрийн шал хүлээд явуулжээ. Хурамас тань маш их уурсан Иштгүй бармарийг уудаас нь авчирчээ. Хурамстан. За хөө чи ягаад миний хов гэрэнийн хоёр нүдийг шахлав гэж чи. Болтгой баруун. Хурамстан минь болтгой баруун би болтгийн бар тусгадаа бор овохоогоо байна. Улаан бар хань хариулсан амьдрал суудаг билээ. Болтгой баруун би өдөр болон хов бар ханаас минь хүндэн цагаа хураг гаруул хурамс тэрэг тахиулсан гэж боддог байсан. Тэгтэл ашгүй хов бар ханаас минь хүндэн цагаа хураг гарлаа шүү. Хурамс тэнгэрийг тахиныш баярлаад ханаа нүлээд иртэл хурамс таан тамийн хон хэрийн нэсж ирээд хоёр нүдэн жосон байсан. Хурамс таан энэ үнэнүү гэж хон хэрэнээсээ ууртай асуу. Хон хэрэн дайжин чичирж эзэ хаа миний энэ нээ хэв. Болтгой баруун чиний төв байна. Харин чи яагаад миний хоёр чонын авсыг нь туулав гэтэл. Болтгой баруун та болтгой баруунны Иштгүй бармарийн дээр дэрэж авуулсан. Иштгүй бармарийн дээр дэрэж авуулсан.
болжээ. Хурамстан алтахгүй баруны эстэг бармарыг нэгээ дэрэж авсан хэв. Тэнгүүл таны хоёр чонжин эстэггүй бармарыг минь эцэссэн болохоор би уурлаад хоёр чонжин чинь арсыг нь хуусан билээ. Хурамстан алтахгүй баруны бас л чиний зүг байна. Харин чи яагаад миний хоёр луг юм сүүлийн тас авчив? Гэтэл алтахгүй баруны та алтахгүй баруны эргээд ирж авсан бол цахим бар толгойн бор мөш болгоод ирж авсан. Хүмүүс та алтахгүй баруны эргээд ирж авсан гэв. Алтахгүй баруны тэгвэл таны ухаан муу хоёр луг чинь татим батлаг маань хорнош болгоцсон болохоор би уурлаад хоёр зургийн сүүлийн тас авцсан мөлий. Урамштан болдоггүй баруун асар чиний зүг бэ. Харин чи яагаад миний хоёр самчны нүрийг шас төлөв? Болдоггүй баруун. Урамштан миний та болдоггүй баруунийг хорлоод ирж авсан нь бар аяхагийн соолоод ирж авсан хэв. Хурамстан алтахгүй баруунийг хорлоод ирж авсан хэв. Алтахгүй баруун тэгвэл таны хоёр самарчин чинь бар аяхагийн соолоод байхаар би хоёр самарчны чинь нүрийн шал мэлсэн мэлээ. Хурамстан асалч нэг зүг байна. Ингээд яах чаргүй басах хурамч таа. Алтахгүй баруун их шан харамж өгөөд цаажээ. Ингээд алтахгүй баруун алтахтийн бор толгойдоо бор авахаа байна. Улаан бор хэн эстэг бор мэртэйгаа амар сайхандаа гаргажээ. Сэгрээ сонсон хүүхдүүдтэй баярлаа.